Эзэнт гүрний наадам хэр өнгөтэй болох гэж байна? Хэр хязгаар үгүй. Эзэнт гүрний наадамд газар газраас ирсэн олон сайхан бараанууд олны нүдийг хужирлах нь дамжиггүй. Оор юу хийвэл зохил тавь. Төрийн сүлдэ бэлэгдэн 9 азтай хүмүүд 9 сар болсон барааг бэлэгдэж эзэнт гүрний хил хязгаарыг мэд химээ. 4 зүг 4 хүмүүнийг явуулвал ямар вэ? Олон улсын бараа таварыг татваргүйгээр бултаар нь хөнгөлөн хямдруулж бэлгсэлт өгвөл хотлороо баярлах үчиртэй болсон. Ёсоор болог. BSP эзэнт гүрний наадам.